Сайн шүү дээ. Бүгдээрээ мөнгөч одоо. За хамтлагаа тухай яриач. Ийм чадвар суралцаад явж байгаа. Тийм алдаа болгож юу нэг юм. Үзүүлбэр яг ингээд
хамгийн байж гоёор нь яг харуулснаа давхар ингээд шүүгчдэр яг шин үтгчдэр яг шин тийм бидний бас нэг төвлөг хүмүүсдэр яг шин ингээд хүмүүд нь яг ингээд аймаг гоё ингээд тийм тунгаан таарах аймаг гоё харуулсаад аймаг гоё гаргасан байж бол хамгийн бэст гэж магадлал тэгээр гоё матаж тийм бидний бадам хийж Тэгээд аа бодлол өөрчлөлт гэж хоёр бичлэг. Тийм. Миний жин өмнө надад хасаггүй юм. Оо, гэтэл яг яагаад гэх юм бэ? Нэг юм байдлаа яг ковер бичлэгээ үүсгэхэд бол яг өөртөө хийж байгаа. Тийм, ковер аа өөртөө хийж байгаа. Яг өөр юм гасан юм. Уриавч сэтгэл хөдлөл юм байсан. Энийн тийчихгүй, тэрийн тийчихгүй гэсэн юм багт байсан. Тийм байна. Хөөх харагдчихсан гэдэг. Но их чи юу гэж нэг та түрүүлэхэд айхгүй байл гэдэг үг надад. Тийм тийм. Харин түрүүлэх гэж бодож байна. Тэс мэдээлэл нэг тайзаас хашаа гараа явсныхаа дараа нэг жоохон ярьж байгаа шүү дээ. Тэр мэрийг хэд тоос сонсоогүй шүү дээ. Тэгэхгүй одоо яг сайн сонсон юм бас тийм шүү дээ. Отхоо зээ яа. Тэс маш их баярлалаа. Тэр өвлийн арт юм байна. Яаж хэлж явах шиг тийм амар хамаа хүндэлтэй тийм. Үзэл гайг хэлж байгаа. Ямар ч гэсэн дараа дараа чихэнд бол мэдээж яг хамрынхаа хүсэж байгаа гой гой юм тийм. Энерси юм уу гэдэг чинь яг гой юм шиг байна. Тэгвэл энэ нөгөө нэг долоолаа дүүлээ ирсэн гэдэг юм байх юм. Бас ярьсан л шүү дээ. Эсвэл өхний хат дээр байгаа бол тийм. Окей, окей. За таны тийм их байна. Тэгээд ер нь аль бид баг л ойр дээр reaction video хийгээгүй байгаа. Одоо яг үүсгэн нэрээ reaction video хийх.